байна уу? За зэн гэхдээ миний баг 30 дахь авж байгаа бичлэг баха. Тэгэхээр одоо зүгээр YOLO гэдэг энийг орно. Сайн уу? Бичлэгийг хэлүүлэхээс өмнө би нэг зүйл танилцуулахар шийдлээ. Энэ нь болохоор Coca-Cola брэндийн сахаргүй зеро ундаан шинжлэгдээд No Sugar нэртэй болсон. Тэгээд гадных нь бас өөрчлөгдөв. Арай кул болсон байгаа. Тэнд тусдаг сүнэж амт нь болохоор илүү original cola-тайгаа адилхан амттай болсон мөлий. Тэгэхээр амсаж үзээг бол амсаж үзээд надтай сэтгэлээ доор хуваалцаарай. Амсаж үзсэн бол бас одоо шууд хуваалцаж болно. Тийм байна. За тэгээд одоо бүгдээрээ бичлэгээ үздэг.
За одоо Oreo cheesecake хийх гэж байна. Энэ жороо Brand TV's Instagram дээрээ бас оруулсан байгаа шүү. Тэндээс харж болно. Одоо дэлгэцэн дээр орц гарж байна. За эхлээд суура бэлтгэстэй тэрэнд 24 шиг Oreo хагас аяг масл хэрэгтэй. Утасан Oreo дээрээ хайлуулсан масла хийж хөлнө. За би энэ болохоор 9 инчийн бялууны хэв ашигласан байгаа. Гадаргууг нь тэгшлээд сайн дарж өгнө. Энийг 10 минут шарах цухнд жигнэнэ. Энэ хооронд cream cheese filling бэлтэн. Тэгтээ cream cheese 9 чихрээ холиод маш их хольж болохгүй. 9 чихрийн юм харагдахгүй болох нь хайлах хэрэгтэй. Тэгээд дээр нь зөөхий ванилийн ханд хийгээд гараараа хольчиж болно. За одоо 4 өндгөө 1-1-ээр нь ар араас нь хийх ёстой. Чизкейк хийхэд ер нь их хольж болохгүй анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй бол дунд нь хий орчин. За тэгээд би cream cheese filling дээр болохоор бутлсан Oreo бас хийсэн. Жигнээд гаргаад ирсэн Oreo дээрээ cream cheese filling-ийг хийгээд гадаргууг нь бас гоё тэгшлээд шарах цуханд 60 минут жигнэн. Тэгтээ листен дээрээ гадуур нь халуун ус хийж жигнээрээ. Тухайн дотор дахиад 1 цаг хөргснийхаа дараа өрөөний температурт бас хөргөөд тэгээд хөргөчөнд нэг хонолдог. Thank you.
хугацаанд төрх юм бэ? Барари This is heavy.